Жил болгоны энэ өдөр гендрийн асуудал илүү хурцаар хөндөгддөг. Бид энэ удаад хөвсийн тэгших байдлын тухай болон эмэгтэйчүүдийн эрх дэвшилттэй мөн дутагдaltaй тал, цаашлаад эмэгтэйчүүдийн эрхийг хэрхэн хамгаалах талаар нэгэн улс төрчтэй ярилцлаа. За өнөөдөр болохоор олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр болж байна тийм. Энд болохоор үргэлжилж гендрийн асуудал яригддаг. А тэгэхээр эхний хэлцэнд гендер яагаад тийм чухал юм бэ? Энэ болохоор эмэгтэйчүүдийн хувьд үндсэн эрх нь эсвэл тэгш байх гэдэг тийм энэ ойлголт байгаа юм. Энийний зааг ялгаатай ярьж өгөөч. Тэр яг одоо энэ 21-р зуунд дэлхийн глобал чанартай асуудлын дотор бол хамгийн чухал асуудал бол энэ гендерийн эрх тэгш байдлыг хангах тухай асуудал ингээ яригддаг. Тэгээ яг саяны таны хэлдэг асуудал дээр товчхон хэлэхэд бол энэ эмэгтэйчүүдийн эрхийн асуудал ер нь өргөн утгаараа гендерийн эрх тэгш байдлыг хангах асуудал бол хүний эрхтэй холбоотой. За тэгээд цаашлаад хөгжлийн асуудал гэж үзэж байгаа. Одоо хүний дэлхийн дахинд хамгийн чухал одоо хүний эрхийн олон асуудлууд байна. Гэхдээ энэ доторх суур эрх дотор нь яг энэ одоо эмэгтэйчүүдийн эрхийн асуудал, гендерийн эрх тэгш байдлыг хангах тухай асуудал өөрөө суур эрх тооцогдтой юм байна. Тэгээ ягаад гэвэл ер нь хүн гэдэг бол юу юм бэ гэж. Хүн гэдэг бол эрхтэй эмэгтэй гэсэн хүс. Хүсийн нэгдлийг хэлж байна. За сүүлийн үед бол мэдээжтэй гуравдагч хүс. Саарм хүсийн тухай асуудал яригддаг. Гэхдээ үндсэн одоо тогтсон бүлэг ойлголтоор бол эрхтэй эмэгтэй гэсэн энэ одоо хоёр бүлэг хүмүүсийн нэгдэл нь бол хүн гэдэг энэ категорийн тодорхойлж шүү дээ. А одоо янз янзын төвшөнд байна л да. Хөгжиж байгаа орнуудад нэг өөр байна. Хөгжсөн орнуудад нэг өөр байна. Ялангуяа бүр ядуу буурай орнуудад бас нэг өөр байна. Тэгэхээр энэ асуудал дээр бол дэлхийд дахин бол өөрөө анхаарлаа хандуулод сүүлийн одоо ялангуяа 60 жилд бол маш амжилт болсон. За одоо яг өнөөдрийн 3 сарын 8-ны өдөр би бас одоо нийт эмэгтэйчүүдтэй эмэгтэйчүүдийн энэ эрхийг хамгаалах өдрийн мэндийг дэвшүүлье. Эмэгтэйчүүд маань одоо үргэлж инээмсэглэж хүчрхийлэл ялгуурлан гадуурхалтаас одоо ангид байгаасаа гэж ингэж одоо ерөө манай улс бол 1981 онд эмэгтэйчүүдийг одоо бүх хэлбрээр ялгуурлан гадуурхалтыг устгах тухай конвенцэд орсон. Тэгээ өнөөдөр яг одоо энэ 40 жилийнх нь ерөнхийдөө бол ой тохиож байна. Монголын тухайд эмэгтэйчүүдийн эрх яг аль тал дээр зөрчигдөж байгаа нийтлэг байдаг байна. Тэр манад яг хүмүүс ерөнхий утгаараа ярих юм бол бид нар чинь бас социализм үед эрүүл мэнд боловсролын салбар нийгмийн тэгшрэхийг хангах салбарт бол их амжилт болсон улс л да. 1924 оны манай анхдугаар үндсэн хуулийн чинь нэг ололт бол эмэгтэйчүүдийн тэгшрэхийг одоо хүлээвшүүр сонгуульд оролцох эрхийг АЦ төвдөө одоо ингээ зөвшөөрсөн ийм одоо анхны шах уулс ингээд болсон энэ түүхэн амжилт байдаг шүү дээ. Тэгэхэд хөгжсөн орнууд бол сүүлд одоо 40, 50, 60, 70 онд эрхээ олж авах шээ тээ. Тэгэхээр энэ утгаараа бол эмэгтэйчүүдийн одоо өнөөдөр дундаж наслалт гэдэг ингээ үзэхээр зэрэг манайх 71 70 одоо гарцсан ингээ явж байгаа. А эмэгтэйчүүдийн одоо боловсролын салбар дох одоо нөхцөл боломж бол нилээд хэмжээгээр одоо сайжирсан учраас өнөөдөр Монголын маань нөхцөл байдал хэдий хэцүү байсан ч гэсэн социализм үеийн тэр олсон ололт эмэгтэйчүүдийн оролцоо хөгжлийн асуудал бас одоо сайн байсны үр дүнд өнөөдрийн бас хэдий шөнгөлдөгдөд байгаа ч өнөөдрийн бас төвшөнд өндөрлөгт яваад байгаа проблемтэй байсан ч гэсэн. Тэгэхээр манай улсын тухайд бол одоо бидний хамгийн гол хүндрэл бол сүүлийн үед их яригдчихэж штэ. Баг насны охтын болоод ер нь эмэгтэйчүүдийн хүчрхийллийн асуудал. Элдв төрлийн хүчрхийлэл төртчээ. Сэтгэл санааны хүчрхийлэл, бие махбодын хүчрхийлэл, эдийн засгийн хүчрхийлэлд ингээ одоо орж байгаа тухай яригдчихээн. Тэгээ ялангуяа цар тахлын үед бол бүр одоо хүний эрхийн асуудал хурцаар тавигдж эмэгтэйчүүд маань одоо хоригдож хязгаарлагдсан нөхцөлд байгаа учраас нөгөө цар тахлын хөдөлгөөн хоригдсан байгаа учраас гэр бүлийн хүчрхийлэлд одоо өртөх явдал бол бас нэмэгдэж байна. Гэр бүлийн хүчрхийллийн дуудлагын тооч гэсэн бас нэлээ санаа зовоос асуудал болж байна. Ялангуяа бага насны одоо охтуудыг бас одоо хүчрхийлэх зэгшүүрт одоо юм хэрэгүүд яригдчихж байгаа. Тэгэхээр энэ утгаараа энэ асуудал бол бидний хамгийн одоо гол хэцүү асуудлууд нэг. За дээр нь бүр бэлгийн дарамтын асуудал байгаа. Ялангуяа ажлын байранд. Ер нь бол 5 эмэгтэй тутмын нэг нь бол үндсэндээ ажлын байранд бэлгийн дарамтанд одоо өртөж байгаа гэсэн юм судалгаа байдаг. Одоо нэлээ санаа зовоодаг. Манай одоо шилжилт чингэлтэй дүргээс би сонгогдсон гэсэн. Бас өргөтлөгөөс эмэгтэйчүүд бол бас цөөнгүү ингээд байж байдаг. Тэн дээр их эдийн засгийн дарамт хэдийгээр бид нар хүүхдийн мөнгө хүүхдүүд асрах амарчих жирэмснийх нь гэдгийг мөн ингээд төрөл бүрийн тэтгэмж дэмжлэг ингээд олгож байгаа ч гэсэн хөдөлмөрлөх тэр таатай байх нөхцөл дээр нь тэр хүчрхиллийн
хүч хилээс хамгаалалт тэр өдөө нөхцөл байдлууд нь бол багс одоо тутуу байж байна. Болохоор төрийн зохист өртлөө л та одоо манайх хэдий одоо дутмаг байгаа ч гэсэн ололттой зүйлүүд бол байгаа гэсэн тийм. Энийг хадгалж авч явахын тулд эмгтэй шүд яг юу хэрэгтэй. Энэ зөвхөн эмгтэй шүдтэй асуудал уу? Тэгэхээр одоо юу хийх вөхөр манай гендерийн эргэтгэж байдлыг хангах тухай хууль гэж байгаа батлал улсын хурал одоо өмнө нь батлаад нэлээд хэдэн жил болж байна. Тэгэхээр энэ хуулийн залт дотор бол ялангуяа улсын төвшин шийдвэр гаргах төвшинд эмгтээчүүдийн одоо квотыг тогтоож өгсөн нэлээ маргаан дагуулдаг ч гэсэн олон улсад үгэмэл эмгтээчүүдийн одоо давмгайлж ирсэн давуу энэ эрхийг эмгтээчүүдэд тэнцвэржүүлэх энэ олон улс тогтсон зохицуулт. Эн чин бол нийгмийн зүгээс тавьж байгаа улсын зүгээс тавьж байгаа шаардлагаас гадна энэ өөрөө соёл болж тогтсон. Тэгээ эмгтээчүүд ингээ гараад ихэд эмгтээчүүд мань ажиллаа сайн муу их гэж байгаа энэ асуудлыг ил ярих биш. Ерөөсөө энэ гендерийн асуудал эмгтээчүүд ирэхийн асуудал гэдэг бол таны үр хөвд, таны ирээдүй, таны нийгмийн орчин, таны ажлын байр, таны хөгжлийн асуудалтай шууд холбоотой болчих. Бие биенийгээ хүндлэх, бие биенийхээ нэр төр, бие биенийхээ оршихуйг хүндлэх тэр гол эмчин болвол энэ хүүсэс бол хамарч байх шүүхч байгаа хгүй Сандра О'Коннор гээд А тэр дээд шүүхийн дарга хийжсэн тэр конри өгөөдөг байхгүй одоо ханд сэлцэн тэрний үеийн гэхэр шүүхэд миний эдэлж байгаа эрх мэдэл миний тайлд одоо гаргаж байгаа үндэслэл тайлбараас хамаардаг болохоос миний одоо хүүсээс хамаардаггүй юма гэж өөрөөр хэл тэр шүүхтэр би хүүсээсээ болж ямар нэгэн тийм эрх хэдэлтгүй би өөрийнхөө оюун ухаан өөрийнхөө тэр мэдлэг чадвар тэр чадвараараа би тэр шүүхэд одоо шүүхч хийж байгаа гэсэн санаатай. Одоо энэ мэдээлэлдсэн технологицсан зуунд биеийн хүчний оролцоо баг болоод ирэхээр зэрэг илүү их одоо мэдлэг чадвар оюун ухаанд суурилж штэ. Ингээ ирэхээр чин зэрэг эмхтэй үүний оюун ухаан мэдлэг чадвар сул дорой гэдэг энэ үзэл хандлага чинь болвол олон одоо багасч जैन. Эмхтэйчүүдийн нийгэм гүйцэтгэж байгаа өөр бизнесийн салбар, улс төрийн салбар дээр урд нь хөвшмөл явж ирсэн түүнийг эвдсэн хүчрэг эмгтээчүүд их гарч ирчээ. Гендер иргэдэгш байдлыг хангах хамгаалах хүрээнд бол бид нар хуулийн нэмэлт зохицуултууд хийх хэрэгтэй. Ялангуяа олон нийтийн оролцоо хараа хяналт тэгээд төсөв мөнгөний дэмжлэгийг зөвхөн одоо нэг байгууллага санхүүжүүлдэг, PR санхүүжүүлдэг биш. Яг тэр хүчрэгэл дөртж байгаа хүмүүст зорилттой бүлгэрүүгөө яг чиглэсэн зорилттой тэр төсвийг санхүүгийн бодит тэр дэмжлэгийг бол үзүүлээд эргэж тайлгиндаг тэр юм бодиттой болох. Энэ хүний эрх эрх чөлөөг хамгаалахгүйгээр хүний нэр төрийг хөндлөхгүйгээр хүн энэ нийгэмд амар амгалан бие биенээ зөвхөн амьдрах боломжгүй л байхгүй. Олон янзын хүмүүсийн чинь эв нэгдэл зохицлын юун дээр суурилдгийг ихэр бие биеэ хөндлөх, бие биенээ хүлэмжшүүлэх төр. Тэгэ энэ чинь л одоо хуулиар зохицуулах ёстой юм өдөр. Өнөөдрийн гол юм бол энэ 3 сая 300 гаруй мянган хүн амын чинь 1 сая 700 мянган орчим энэ эмэгтэйчүүдийн одоо эрхийн өдөр ганц өдөр бид анхаарал хандуулах гэж байгаа биш. Гэтэ энэ өдөр бид асуудлаад ярих хэвээр. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асуудал яригдана. Энэ дотор ч бас хүүхдтэй эмэгтэйчүүд байж гэн олон янзын улсууд байна шүү дээ. Хараатай, хараагүй гэл ингээ олон янзын хүмүүс. Энэ асуудал хүртэл тустай ингээ салаад явж авч үзэх төстэй асуудлууд бол байгаа. Телевизийн хамт олон энэ асуудалтай бас анхаарал хандуулж намайг Усийн явдалд бас их талархаж байна. Эмгтээчүүдийн эрхийн өдөр бол эрхийг хамгаалахын төлөө хүн болгон энэ тэмцэлд нэгдэх ёстой. Тэмцэл хаанаас эхлэх вэ гэхээр зэрэг хажуунаас өөрөөсөө эхэлнэ л гэж хэлмээр. Баярлалаа танд. Мэдээ үргэлжилж байна.